Хариулт өгье. Эрдэнэбат гишүүний асуултанд. За, газартай холбоотой асуудал ерөнхий сайдын харийн агентлаг болсон. Тэгээ газрын асуудал өөрөө байгаль орчин хамгаалахдаа, за уул уурхай олборлохдоо, барилга байшин барих, зам харгуй барих, тэгэл одоо эрчим хүч барих гэдэг олон асуудлуудын бас зангилаа байдаг учраас ерөнхий сайдын харьяанд ирсэн юм байна лээ. За, газар олгох, эзэмшүүлэх, ашиглуулах, өмчлүүлэх асуудал дээр засгийн газрын хуралдаанаар шийдвэр гардаг болсноод бас иргэдийн хувьд нэлийн тийм хүндрэл учирдаг болсон байгаа. Тэгээ үүнийг одоо бас ойрын хугацаанд зас залруулж аймаг нийслэл сум дүүргийн засаг даргаас газар эзэмшүүлэх, ашиглуулах одоо энэ эрхийг нь олгох тал дээр илүү одоо бас иргэдэд хүнд сурталгүй хурдан шуурхай үйлчлэх тал дээр засгийн газар ойрын үед шийдвэр гаргана. За, Даваахүүгийн.